За, энэ Брюсселийн төв одоо галт тэрэгний буудал дээр. Энэ одоогийн байдлаар бол энэ тэрэг ирээд одоо явж байна. Дараагийн 54. Энийг явангуут дараагийнх нь юу гарна. Одоо нэг иймэрхүү нөхцөл ингээд санаа зовж байдаг. За, явуулах уу гэж байгаа бол та. Чи бас бичих нэ. Ингээд явна даа. За, одоо тэгээ ингээд явангуут энэ самбар дээр дараагийнх нь R-trein naar Brussel Nationale Luchthaven van 7 uur 54 галт тэрэгний хуваарь гараад ирчих. Spoor 3. Энэ энэгээр одоо Брюсселийн онгоцны буудал руу явна даа. 7:54-өөс явна. Одоо ирж байгаа л даа. 54 arrivera dans quelques instants. Сая 7:51-ийнх явсан. Anschlussgleis 3 der ER-Zug nach Brüssel National Lufthafen. Ингээд их олон замтай 7 Uhr 54 fährt in Kürze ein. Европын ер нь галт тэрэгний зохион байгуулалт бол Attention, platform 3. Юу л даа. The 7:54 IR train to Brussels National Luchthaven will shortly be arriving at platform 3. За, хогийн савнууд нэг иймэрхүү юмнууд байна. Glass paper тэр rest бусад гэсэн үг баг та. Ганцаар болчихсон. За. Одоо тэгэхээр явна даа. Ирж гин үү юу? А, одоо л 54 гэдэг чинь. Цагтаа л ирж байгаа юм чинь. Тий. 2 минуттай. Ингээл дараагийн галт тэрэг ирэндээ.